Хүний амьдрал 5 хүртэлх насанд эцэг эхийн нөлөөгөөр аль хэдийнэ програмчлагдсан байдаг. Ингэхдээ амьдралын янз бүрийн нөхцөл байдлыг хэрхэн хүлээн авч хариу үзүүлэх нь бага насанд хамт байсан хүмүүсийн нөлөөллөөр бий болдог. Амьдралыг яг үнэндээ ухамсарт сонголт биш, харин бага насанд гаргасан шийдвэрүүд хувь заяаг тодорхойлдог. Орчин үед квантын сэтгэл заслын техник ашиглан амьдралаа өөрчлөх бүрэн боломжтой. Манай академи нь далд ухамсараа удирдаж амьдралаа өөрчлөх техник аргуудыг заан мөрөөдлийн амьдралаа бүтээх мянга мянган боломжуудыг заасаар байна. Манай сургалт 100% практикт суурилан дасгал техникүүдийг хамтдаа хийж амьдралд дадал болгон хүссэн үр дүнд хүрдгээрээ давуу талтай. Олон мянган залуус манайд суралцаж өөрийн амьдралаа өөрчилж мөрөөдөлдөө хүрсээр байна. Сургалт танхим болон онлайн хэлбэрээр явагддаг бөгөөд өөрчлөгдөхийг хүссэн бүх хүмүүс хамрагдах боломжтой. Далд ухамсараа өөрчилбөл амьдрал өөрчлөгдөнө. Харин та үүнд бэлэн үү?